Баярлалаа. Энэ одоо хөтөлбөрийг дараа хэрэгжүүлэхээс гадна жоохон сайжруулах шаардлага байна да. Заавал чи олон улсын байлуудын сангийн нэрийг дурдаа за тэндээс шахсан шаардсан юм шиг ярих их утгагүй юм байнамаа. Чойл сүр сайд маань дахин дахин тэрийг хэлээд байгаа юм. Уг нь засгийн газар байгуулагт дунгуутай их зөргөттэй шийдвэр гаргаж яг л энэ яриад байгаануудаа уг нь эхлээж оруулж ирсэн шүү дээ. Тэр үед нь хамгаалж чадаагүй, тэр үед нь тэгээд энэ оруулж ирсэн юм унгаагаад л тавьчихсан л да. Тэрнээс болоод ингээд цаг хугацаа алдаад байгаа юм аа. Харамсалтай байна, цаг хугацаа алдаж байгаа. Гэхдээ одоо энийг бол өшөө сайжруулах шаардлагын талаар би өглөө бас хэлж байсан. Төсвийн тухай хуулиар татварын нэмэгдлэр 203 тэрэм төгрөгийн орлого олно гэсэн төсөөл нь бол даруй 50% буурсан. Энийг засах хэрэгтэй шүү дээ. 101 болгоцныг яавал одоо 203 болох уу гэд. Энэ шахар шаардаж авах ёстой юм уу та? Авах ёстой юм шүү. Төсвийн алдагдал өмнөх төслөөс 9.1 байснаас 10.6 болсон. Энийг буцаад ядаж 9.1 рүүгээ оруулж ирээд ингээд ер нь үнэхээр төсвөө эргүүлжүүлэх гэсэн энэ бодлого орж ирж байгаа. Нөгөө сахилгын хариуцлага чинь төсвөөс эхэлж байгаа. Тийм учраас төсвийн сахилгын хариуцлагыг сайжруулах чиглэлээр ингэж оруулж ирж байгааг бол бид дэмжих ёстой, тэр чинь байтхааны өшөө сайжруулах ёстой. Яг л ийм л үед сахилгын хариуцлагыг сайжруулна л да. Өчтөр одоо их хурлын дарга ерөнхийлөгчдөө хэлсэн үгэн дотор бол сахилгын хариуцлагын асуудлыг бол маш тодорхой ярьсан учраас төсвийн сахилгын хариуцлагыг сайжруулах зөвхөн валютын сангийн хилцээр хийгээд валютын сангийг аргалсан юм шиг яриад байгаа шүү. Валютын сангаас давж зарим юмнуудыг бид шахаж шаардаж, сахилгажуулж, хариуцуулах ёстой шүү. Энэ улсын үйлдвэрийн газруудын сахилгын хариуцлагыг яаж сайжруулах ёстой юм? Бүх хүмүүс ярьж байна л да. Энд чинь тэтгэвэр тэтгэмжийн асуудал ороод ирцэн, машин унааны асуудал орж ирж байгаад алтныхаа асуудлыг яагаад ярихгүй байгаа юм бэ? Засгийн газараас оруулж ирэхтэй алтны намар оруулж ирэхтэй алтны татварыг нэмнэ гэж хэлсэн одоо ерөөсөө тэр яагаад ч ярихгүй байгаа шүү дээ. Нийт авж байгаа алтныхаа 50% -аас л татвар авж байгаа. 50% нь алдсан. Гэхдээ 50% нь бүр 100% татвар аваад дээрээс нь татварыг нэмэгдүүлчих чинь энэ чинь хангалттай орлого олоод ирэх боломжууд байгаа юм биш үү? Байгаль дотор байгаа зүгээр байгалийн бүтээсэн баялагын ухаж гаргаж аваад тэрүүгээр одоо бизнес хийгээд тэр бизнеснээс нь яагаад авчдгүй тэр татвар авч чаддгүй юм чи нөгөө сахилгын хариуцлагач эндээс эхлэх ёстой юм биш үү? Тийм учраас ийм юм сайжруулах чиглэлүүд байгаа юм биш үү? Хямрал бол цааш тогтвортой хөгжих боломж л доо. Хямралаар гунж гутраад байгаас илүү энэ сайжруулах гэж байгаа хариуцлагын асуудал ярьж байгаа. Энэ үе дээр боломжтой юм болгоныг одоо орлого нэмэгдүүлж зарлагаан багасгах ёстой. Төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээ 948 байсан 975 болсон. Энийг жоохон царцааж барьж энэ төр бас багасгаж энэ төр болдгоо юм уу? Тийм учраас би бол энийг яг энэ үедээс төсвийн сахилгын хариуцлагыг сайжруулад энэ олж байгаа одоо орж ирж байгаа гадны төтний мөнгө чинь бол ер нь ихэвчлэн төсвийнхөө алдагдлыг нөхөх зориулаад байгаа учраас аль болохоор алдагдлаа багасгах чиглэлээр энийг өшөө сайжруулж, өшөө шахаж шаардаж ажилмаар байна. Тэгэхгүй зөвхөн олон улсын байлуудын санд гэж хэлгүйш бид өөрснөө санаачлах гаргаж болно шүү дээ. Ард түмэн одоо адуумалаа хөртлөхөд бэлэн гэж ярьж байгаад яагаад энэ төсвийн юм дээр сайжруулах чиглэлээр хандаж болохгүй? Гомбол гэж шүү.